Одоо үеийн орчин цагийн ажлын байрны шилжилт түүнтэй холбоотой энэ технологи энэ талаар ерөнхийдөө тодорхой хэмжээний практик мэдээлэл та бүхэнд ерөнхийдөө өгье гэж бодож байна. За тэгэхээр юуны өмнө өөрийгөө эхлээд танилцуулах гэсэн. За намайг Жавхлан гэдэг Могул Сервисийн Саппорт компани гүйцэтгэх захирлаар одоо 6 жил ажиллаж байгаа. За хувийн хувьд юу гэхээр үйлчлэгээтэй холбоотой тодорхой хэмжээний техник, мэдлэг, ур чадвар гэх мэтчлэн зүйлүүдийг нийлүүлээд байгууллагын алсын хараа стратеги нийцсэн үн цэнийг хэрхэн бий болгодог. Тэр талаар ерөнхийдөө мэргэжсэн. За ISO 20000 гэх мэтчлэн дотоодын аудиторыг хийх хэмжээний сертификаттай. За тэгээд гол нь үйлчлэгээр байгууллагатай бизнесийн стратегийн давуу тал болох гэх мэт энэ чиглэлээр тодорхой хэмжээнд мэргэжшээд ажиллаж байгаа ийм хүн байна. Тэгэхээр өнөөдөр та бидний ерөнхийдөө тодорхой хэмжээнд ярилцах нэгэн зүйл бол орчин үеийн ажлын байр гэж. За гадаадаар бол modern workspace гэж нэрлэдэг байна. За үүнтэй холбоотой ерөнхийдөө маш олон зүйлүүд яригдаж болно. Гэхдээ өнөөдөр илүүтэй та бүхэнтэй яах гэж байна гэхээр хэрхэн modern workspace буюу дижитал шилжилттэй холбоотой бид бий болгоод байгаа тодорхой хэмжээний боломж байна. Нөгөө талаар дижитал шилжилт болоод байгааг зарим хүмүүс зөв болон буруу маш олон төрлийн мэдээлэлүүд зах зээл дээр маш олон вендор компаниудаас өгөгдөд явж байгаа. Тэгэхээр энэ дээр яг бидний баримтлаад яг ямар бүтээгдэхүүн үйлчлэгээ гаргаад ямар гэчин зүйлүүд бий болоод байгаа. Энэ талаар та бүхэндээ яг практикли ямар value байгаа гэж. За тэгэхээр үүнтэй холбоотой захим шилжилт гэж байна. Захим шилжилтэн дээр ерөнхийдөө өнгөрсөн 2-3 жил Монгол даяар Монголын мэдээлэл технологийн салбарт ажилладаг мэдээлэл технологийн салбарт ажилладаггүй энэ олон хүмүүс дундаас ерөнхийдөө нэлээд олон тодорхой чиглэлүүд явж байгаа. За тэгэхээр манайх буюу Могул Group гэдэг компани байж байгаа. Бид нар юу чиглэлээд явж байгаа вэ гэхээр маш олон судалгаан дээр үндэслээд ер нь бол дижитал шилжилт, дижитал трансформашн буюу захим шилжилт гэдэг дээр үндсэн 4 зүйл байх юм байна. Энэ дээр бид нар маш олон зүйлүүдийг оновчтой хийж чадсанаар цаашаа тухайн компани маань дижитал шилжилтийг хийгээд эргээд үүрэг хөөж аав гэж. За тэгэхээр үүрэг хөөж тал дээр нэлээ. За номер 1-т нь бидний хийж явах ёстой бизнесийн аливаа байгууллагын нэг зүйл бол хэрэглэгчээ татдаг байх хэрэгтэй. 1-2 удаа хэрэглэгчтэй байж болно. Гэхдээ тэр маань бидний одоо хэлж заншснаар одоо sustainable буюу аажимдаа олон хугацаанд олон жилдээ үргэлжлээд хэрэглэгч нар бидний үргэлж сонголтонд байх хэрэгтэй. Тухайн зах зээлдээ юу хийж байдгийг тийм ээ хөнгөлсөлтгчлөөс ялгарч байгаа зүйл юу гэдэг. Тэр болгоноос ялгараад хэрэглэгч таныг ингэж сонгодог байх хэрэгтэй гэж. Тэгэхээр бидний хийж байгаа энэ захим шилжилт гэдэг зүйлийн номер 1 зүйл нь хэрэглэгчийг бид татаж чаддаг байх хэрэгтэй гэдэг. За нөгөө талаар байгууллага орчин тогтнож бий болно гэдэг бол та бүгд сайн мэдж байгаа. Бид нар за нэг хүнээс яриа тасалдаж байна гэсэн байна. За одоо энэ яриа гайг болох хаа. За нөгөө талаар юу вэ гэхээр бид нар хэрэглэгчтэй мэдээж бүх зүйлээ зориулж дотоодын үйл ажиллагаа шинжилэл зүйлүүдийг хэрэгтэй. Нөгөө талаар болохоор ажилчтай илүү хүчлэгжүүлэх хэрэгтэй байна. Энэ ямар хүчний тухай яриад байгаа гэхээр бид нар хэрэглэгчтэй илүү үнцэн бий болгож байгаатай адилхан өөрсдийнхөө компанид хүчин зүтгээд үнэт зүйлийг маань хуваалцаад явж байгаа хүн болгоныг чадамжтай, бүтээмжтэй, уян хатан ажиллах энэ нөхцөл байдлыг олгож өгөх хэрэгтэй гэж. Тэгэхээр маш олон судалгаанууд илээ. Олон жилийн өмнө гарсан. Ер нь бол ажлын байрыг бид яавал хүн эндээ удаан тогтдог, удаан оршин тогтдог. Эргээд бүр яавал энэ ажлын байранд хүн маань илүү хайртай, дуртай, чин сэтгэлээсээ ажиллаж болдго юм бэ гэдэг. Тэгэхээр дижитал шилжилт хийж байгаагийн нэг том давуу тал бол энэ байна. Бид нар уян хатан ажиллах тэр ажлын байр тэр оновчийг бий болгож өгч болох боломжтой. За нөгөө талаар нөгөө хэрэглэгчтэй бид нар бүх зүйлүүдэд зориулцдаг, ажилчдаараа бид нар бүх зүйлүүдэд зориулцдаг. Нөгөө талаар бид нар үйл ажиллагаа гэдэг нэг сайхан зүйл гэж байна. Энэ үнцэн бүтээдэг хамгийн гол зүйл мэдээж хүн. Гэхдээ энэ хүн маань тодорхой хэмжээний процесс, тодорхой хэмжээний процедур, тодорхой хэмжээний үйл ажиллагаа байж аж тэр үр ашиг, үнэт зүйл маань яг хүний гараар бий болоод үнцэн болж байгаа хэрэгтэй. Тэгэхээр үйл ажиллагааг оновчлно гэдэг маань эргээд юу гэхээр яг энэ технологиудыг шингээж өгсөн
олон тэр процессууд, за тэр бичих цаасууд, за тэр маш олон тэр нэг зөвшөөрлүүдийг авдаг гэх мэт эдгээр зүйлүүдийг хялбаршуулж өгч явах хэрэгтэй. Нэг чухал зүйл үйл ажиллагаа хялбаршиж, үйл ажиллагаа оновчтой болох нь нөгөө талдаа заавал дата, мэдээлэл гэдэг зүйл цуглуулж явах хэрэгтэй. Тэгэхээр альва ямар нэгэн тийм процессыг бид нэг гоё юм зөвхөн уламжлалт цаасаар явдаг байсан зүйлийг бид дижиталчлаа, цахимжуулаад явлаа гэхэд тэрний үр дүнд нь нэгдүгээр хүнээ заавал дэмжсэн. Тэр хүнийг дэмжсэн зүйл маань мэдээж хэрэглэгчдээр очиж наалцсан байх хэрэгтэй. Тэр үйл явц процессыг маань заавал дата гэдэг зүйлийг цуглуулж явах хэрэгтэй. Энэ датанаас цаашаа бид нар юу хийх гэдэг юм гэхээр бүтээгдэхүүнийгээ хувьсгах, бүтээгдэхүүнийгээ дараагийн түвшинд нь авчих хэрэгтэй болдог. Ихэнх тохиолдолд байгууллагууд тодорхой хэмжээний үйлчлэгээ, тодорхой хэмжээний бүтээгдэхүүн гаргаад тэрнийгээ өшөө яаж сайн өөрчилж хэрэглэгчийн номер 1 сонголт байх вэ гэдэг асуудал өөргөлж манай бизнесийн толгойд байж байдаг тийм ээ. Тэгэхээр энэ датан дээр үндэслээд бид нар бүтээгдэхүүнээ өгөгдөлтөөр сурлаад өгөгдөлтөөр сурлаад энэ үйлчлэгээ бүтээгдэхүүндээ сайжруулах боломжийг илэрхийлж авах хэрэгтэй байна. Тэгэхээр эдгээр зүйлүүд дээр очиж ингэж нэвчиж байна гэдэг маань өөрөөсөө бидний яриад байгаа дижитал шилжилт, digital transformation гэдэг зүйл байна. За мэдээж энийг хийхэд би бэлэн үү, бид нар бэлэн үү, юунд анхаарах ёстой, яах ёстой, энтэй холбоотой маш олон зүйлүүд байгаа. Гэхдээ яг чухам аль хэсэг дээр авчиж байгаа гэдгээс бол бидний нэлээх хэмжээний чиглэл, фокус маань ингээ гараад ирнэ. Өнөөдөр болохоор би та бүхэнд яаж ажилчдыгаа хүчээр хөгжүүлэх, үйл ажиллагаагаа оновчруулах. За эргээд энэ төр маань яаж хэрэглэгчдээр очиж үнц нь болоод байна. Энэ тухайн нэг тодорхой хэмжээнд вебинарынхаа гол агуулгыг явуулж байгаа. За тэгэхээр эдгээр зүйлүүд маань юу гэхээр энэ линкийг та бүхэн харж байгаа баруун доод болонд байгаа. Эндээс ерөнхийдөө илүү дэлгэрэнгүй мэдээллүүдийг аваад уншиж болно. За тэгэхээр манайх болохоор юу Могул групп гээд нийтдээ 6-7 групп компаниуд гэж. Саяны дижитал шилжилт болгон дээр бид нар өөрсдөө гэсэн тодорхой хэмжээний байр суурь, тодорхой хэмжээний үн цэнийг бий болгоод явдаг. За манай компани Могул Сервисийн Саппорт ХХК компани байж байгаа 2015 онд байсан. Бидний хийдэг ганцхан зүйл. Энэ маань үйлчлэгээ үзүүлэх, мэдээлэл технологийн үйлчлэгээ үзүүлэх. Одоо энэ үйлчлэгээр дамжуулаад бид нар зах зээл дээр бий болгож байгаа алсын зайнаас ажиллах гэдэг нэг юм бүтээгдэхүүн үйлчлэгээтэй байгаа. За тэгэхээр энэ маань чухамдаа яаж та бүгдэд энэ маань чухамдаа яаж одоогийн коронавирус гарцсан хүн болгон ажил дээр очиход хэцүү, байхад хэцүү. Заавал корона гэлтгүй ер нь бид нар цаашдаа энэ ажлын байрыг хэрхэн зөв зүйтэй байж болох талаар өөрөختөө тодорхой хэмжээний мэдээлэл өгье. За тэгэхээр манай компани тухайд гэх юм бол бид нар мэдээлэл технологийн урдч үйлчлэгээ үзүүлдэг. За бидний баримтлагдаг хамгийн гол зүйл бол хэрэглэгчийн сэтгэл ханамж номер 1-т. Хэрэглэгчдэр маань бид нар та нарыг алсын зайнаас ажилладаг болгоно гэдэг ийм төслөөр ажилладаг. Ийм төслийг хэрэгжүүлдэг энтэй холбоотой үйлчлэгээ болон лиценз гэх мэтчлэн бүх зүйлүүдийг хийж өгдөг. Тэгэхээр энэ дээр та нөхдөд яг ажлын байраа гэрээсээ, кофе шопоос, дуртай газраас хийж чаддаг болсон уу гэдгээр хэмжигдээд сэтгэл ханамжаар амлуулдаг. Яг бидний нэлээд том хийсэн том ажлууд бий. Гэхдээ тэр маань хэрэглэгчийн нууцтай холбоотой болохоор би яг тэдгээр мэдээллүүдийг задлж яриад чадахгүй. Гэхдээ бид нар яг энэ төслийг үйлчлэгийг хэрэгжүүлэхэд Microsoft Office 365 гэдэг энэ технологиг үндсэн суурь хэрэгсэл болгож ашигладаг гэсэн үг. За тэгэхээр манай компанийн хувьд бол 2019 онд анх удаа Монголд Microsoft-ийн Partner of the Year буюу оны шилдэг түмш гэдэг энэ өргөмжлөлийг авсан байж байгаа. Тэгэхээр бидний хувьд бол энэ Microsoft-ийн үйлчлэгээ бүтээгдэхүүнийг хөрөхөд бол хангалттай чадамж байгаа. За тэгэхээр үндсэн сэдв рүү орох юм бол саяны дижитал гэдэг зүйлийг хийхэд хоёр зүйлийг маш том анхаарах хэрэгтэй. Зөв дижиталыг биш. Ажлын байраа хүссэн газраас ажилладаг болохын тулд заавал оффис дээр суух байхын тулд юу хийх ёстой юм бэ гэж. За нэгдүгээр бид нар тухайн технологи, тухайн програм хангамж, тухайн төхөөрөмж альва зүйл юу гэдэг юм. Энийг хэрэгжилж байгаа эцсийн хэрэглэгч буюу бидний ажилтнад айгүй гоё тийм дижиталаар өөрсдөө гэсэн туршлагыг коноп дараад миний ажил бүтэж болдог, коноп дараад би харилцагч нартай үн цэн өгж болдог гэдэг энэ сэтгэлдлийг маш одоо юу гэдэг гүнзгий наах хэрэгтэй байна. За тэгэхээр та бүхэн нэг зүйлийг мэдж байгаа. Цахимжаад байдаг технологиуд нэлээд орж ирээд байдаг. Эцэст нь нэг том асуудлууд гарч ирж байдаг. Тэр нь юу гэхээр аюулгүй байдал. Нууцлал аюулгүй байдал юм байна.
Одоо уламжлалт байдлаар бид нар маш сайн мэднэ. Оффис руу хэн дуртай орж иж болдоггүй. За үүдэнд манаач сууж яадаг, манаачаас гэсүүлэл давхар болгонлоо орж ирэх тоолонд ингээл камерууд ажиллаж яадаг тийм ээ. За тэгээд яг оффист дийлж суудаг ажилчид хуруугаа дараад орж ирдэг ч гэдэг юм уу. Иймэрхүү хэмжээний ерөнхийдөө нууцлал аюулгүй байдлын тухай зүйлүүд байдаг. Гэхдээ бидний одоогийн энэ орж ирэх гэж байгаа нууцлал аюулгүй байдал бол арай жоох өөр. Бид нар яаж өөрсдийнхөө цахим хэлбэрт шийдвэр гаргаж байгаа тэр шийдвэрүүд, тэр датануудыг нууцлах юм бэ гэдэг ийм зүйл. Тэр энэ хоёр зүйл бидний хувьд маш чухал. Аль нэгийг хийгээд нөгөөг нь орхино гэдэг бол бидний хувьд нэлээд том асуудал болно гэсэн үг. Гэхдээ нууцлал дээр нэг зүйл бий. Нууцлал гэдээ яваад үзэхээр манай олон компаниуд юу яадаг? Том компаниуд хийдэг ажил юм шүү. Маш том фаерволууд, маш том рутерүүд, VPN софтверүүд аваад ашигладаг. Энэ заавал юм байх албагүй. За тэгэхээр нэг тодорхой хэмжээний жоохон датад болох юм бол за мэдээж энэ маань ихэнх хүмүүс тэгж одоо маргалддаг гэх юм уу. Баруунд болоод байгаа зүйл бидэрт хамаа байна уу? Үгүй, хамаатай. Одоо жишээлх юм бол манай компанид нэг 60-аад ажилтнтай. Ажилтан болгон маань одоо насны хувьд гэх юм бол дундаж манаас 26 настай юм байна. 26 настай. Тэгэхээр яаж юм гэхээр 3 үеийн хүмүүс нэг төр зэрэг ажиллаж байгаа. Өссөн орчин, өссөн байдал, насны байдал, мэдлэг гэх мэтчлэн зүйлээс бол нэлээд өөр байгаа. Тэгэхээр судалгаагаар юу гэж гарч ирж байгаа гэхээр ер нь бол 2020 он гэхэд нөгөө миллениал буюу одоо 90-с 2000 оноос хойш төрсэн энэ хүүхдүүд хэлээд. Энэ одоо юу гэдэг нь зовлон үзээгүй бидний шиг хэмжээний юм туршлагагүй хүүхдүүд орж ирээд юу болно гэж бодож. Жохон хатуу цагийн чад нөгөө хэд чинь алга болчихдог. Тэгээ энэ хүмүүс дээр үүдэг хамгийн том зүйл нь ихээр намайг чаленж хийсэн буюу намайг ингээд нэг жоохон сорьсон ажил өгөхгүй бол хүүе би гараа явлаа гэдэг. Бусдад бол хуучин цагт одоо юу гэдэг нь манай ээж аав үед бол сайхан ажиллаа, сайхан хийгээ яваадахад боломжтой. Тэгэхээр бидний энэ ажлын байрны орчинд ирэх хүмүүс, тэр ирээд байх хүмүүс мань хэр удаан байх вэ гэдэг маань хизээ төрсэн хүмүүсээс маш их хамаарат. Тэгэхээр бид нар энэ хүмүүс зориулсан, энэ хүмүүс ирэхэд нь бэлэн байх хэмжээний технологиуд хэрэгтэй байна. За нөгөө талаар юу вэ гэхээр ихэнх хүмүүс заавал оффис дээр суух юм хэр шаардлага байхгүй болсон байна. Одоо ч гэсэн. Хуучин бид нар гар утастай байхад юу гэдэг нь цаасан хэл биш байх юм бол уцаар ерөнхийдөө тодорхой хэмжээний ажлыг амжуулаад байдаг гэсэн. Одоо ч ялгаагүй бид нар гэртээ хараад уцаараа доороо иж 1-2 цаг ажиллаа хийдэг. Энийг бол би баттай гэж бодож байна. Хэн маань ч гэсэн одоо гэртээ хараад имэйлээ гаргасан дээр тохиолдсон надад мэйл хийж өгөөд 1-2 цагийг бол өнгөрөөдөг. Тэгвэл энийг бид улам яаж үр бүтээмжтэй, улам яаж контролтойгоор хийгээд явж болох юм. Өсөөгөө бид нар 2022 он гэхэд 42% нь мобайл буюу хөдөлгөөнт ажлын байр болох гэдэг. Тэгэхээр бидний хажууд заавал хүн ирээд суух гэхээс илүү тэр хүн маань юу хийж байна, ямар үр дүн гаргаж байна гэдэг маань илүү чухал болоод өөрөөр хэлбэл гаргах үр дүн нь илүү чухал болох гэдэг. За нөгөө нэг зүйл маань юу гэхээр одоо энэ технологиуд маань нэлээд сайхан хөгжөөд илүүтэй одоо юу гэдэг нэг үйлдвэрлэлийн дамжлагууд байдаг шүү дээ. Нэг ажиллаа л өдөрч 8 цаг. Өөр нэг ажиллаа гэдэг хөрөөддөг байсан юм уу? Тэ? Эсвэл нэг тайлан гаргадаг байсан юм. Тийм ажлууд бүгд халагдаж байна. Бүгд халагдаж. Тэгэхээр магадгүй бид нар эргэж хараад юу гэдэг юм манай борлуулалтын юу гэж. Үнийн санал 8 цаг гаргаад байвал тэр нь ч одоо залах нь үү? Тэгэхээр яаж тэр хүмүүсийг илүү оюун ухааныг ашиглаж, яаж илүү тийм ухаалгаар ажлыг нь хийх вэ? Тийм тул бид технологиг яаж ашиглах вэ? Тэгээ хамгийн гол нь нэг ажлаа байнга давтаадахаар хүмүүс маань хөрх стресстэй. Ажлын байранд дурлуулаад. Тэгвэл яаж тэр хүний дур сонирхолд нийцсэн хайртай ажлыг бий болгох вэ? За нөгөө талаар бидний аюулгүй байдал тийм амар байгаа гэдэл хэлэхээр бас бодлаач юм шиг. Үгүй энэ чинь их сайхан зүгээр байгаа гэхээр бас бодлаач юм шиг. Ер нь бол маш олон тийм судалгаанууд байж байгаа. Яг хаагур ямар тохиолдолд security breach буюу аюулгүй байдлын халдлагууд болоод байна гэдэг. Ихэнх тохиолдолд юу вэ гэхээр нөгөө хүнтэй холбоотой. Хүн маань өөрөө цахимаар гаргаж байгаа үйлдэлтэй хүлээж байгаа хариуцлагаас үүдэлтэй. Зарим тохиолдолд юу яаж юм гэхээр зүгээр принтерлээ тавьсан байгаа материалууд урагдагчдын гард орчихсон. Тэгэхээр энэ дээр юу вэ гэхээр заавал энэ бас технологийн ажил биш байгаа. Яг манай дээр ажиллаж байгаа энэ хүн болгон цахим
үйлдэл, цахим шийдвэр, цахим үйл хөдлөл болгон дээр хэрхэн хариуцлагатай байх юм бэ гэдэг энэ тухай яриад. Энэ маань тодорхой хэмжээнд очижсэн газруудын энэ мэдээллийн аюулгүй байдал алдагдлаа гэдэг зүйлүүд бол харьцангуй бага. Мэдээж та бүгдийг юу гэдэг. За энэ компанийг хакерууд ирж штэ. Энэ компанийг хэдүүлээ сүлжээгийн сайхан унагаад доторх бүх датаг нь агчиж хаяад өөс дээр аваад явчаа гэдэг тийм төлөвлөгөө талтлаг бол энд яриаг. Төлөвлөгөө талтлаг бол нэлээд хэцүү байдлаар болно гэж. Тэгэхээр энэ чинь илүүтэй юу ярьж байгаа гэхээр бид нар яаж өөрсдөө мэдсэн санаатай санамсаргүй болон байдлаас өөрсдөө авч гарах вэ? Ихэнх тохиолдолд мэдээлэл алдагдчихлаа. Яагаад энэ алдагдчих вэ? Би энэ хэрэг битээгүй маа гэдэг иймэрхүү л ярианд болоод байна. Томорцсон газруудад гэдэг чинь Amazon, Facebook эднийг бол хакерууд маань сайхан яаж эдгээс хувь хүний мэдээллийг аваад би өөртөө ашигтайгаар ашиглах уу гэдэг өдрийн бодол шинийн зүйл болоод байна. Тэгэхээр ерөнхийдөө бидний ажлын байр гэдэг зүйл дээр иймэрхүү өөрчлөлтүүд гараад байна. Номер 1-т нь бидний ажилдаг хүмүүс маань өөрчлөгдөх гэдэг. Байгууллага томорно нэг хүн аав тэр нь дандаа залуучууд байх гэдэг. Залуучууд байх гэдэг. Тэр залуучуудын хүсэж байгаа зүйл бидний өмнө мэддэг хүсдэг бидний уламжлалт болоод ирсэн зүйлүүдээс арай жоох өөр байх гэдэг. Гэхдээ хамгийн гол асуудал нь энийг заавал хийх ёстой юм. Яагаад хийх ёстой? Ингэж л бид нар одоогийн энэ бизнесийн орчинд өөрсдөө тэсвэрлэлтэйгээр үйлдэл ажилладаг. Бас жоох юм байна те. Үйлдэх бишээ. Бид нар номер 1 нь баймаар. Тэгвэл номер 1 байхын тулд бид нар яах юм гэхээр номер 1 ажлын байрыг бэлтгэж хүмүүстээ өгөх ёстой юм босоо. Тэгэхээр одоогийн өөрчлөлт маань яг үүнлүү чиглээд байна. Яаж юм гэхээр тоон үзүүлэлтүүд мэдээж чухал. Тэр бол байдгаар байна. Юу гэдэг нь борлуулалтын тул маш амархан хичнээн хэрэглэгчтэй харилцсан, уцаар ярьсан уу, үнийн санал хэлгээс нь бүгд сайхан тоологдоод байж болно. Нөгөө талдаа илүүтэй бид нар юу гэж юм гэхээр бүтээмж. Бүтээмж гэдэг зүйл маань эргээд сайн байснаар хүн маань өөр ажилдаа хайртай болох гэдэг. Хүн маань ажилдаа хайртай чин сэтгэлээ түүнд зориулж чадсанаар бидний баланс хэрэг. Бидний PNL буюу орлого үр дүнгийн тайлан маань сайжрах гэдэг. Тэгэхээр ийм нэгэн өөрчлөлтүүд бий болоод байна. За эндээс манай модератороос тодорхой хэмжээний зөвлөгөөнүүд өгч байна. Асуулт бол шууд асуугаад явж болно. Би эндээс шаардлагатай асуултуудыг уншаад та бүхэнд хариултуудыг өгөөд явъя гэж явах болно. За тэгэхээр ажлын байрыг бид нар тэгж өөрчлөх зайлшгүй шаардлага байгаа. Одоогийн хэмжээнд үеийн тэтгэл маань мэддэг байгаа ч гэсэн бид нар хэрвээ өөрсдөө ингэхэд хэмжээд өрсөлдөгчнөйтэйгээ харьцуулаад харж чаддаг бол тодорхой хэмжээнд дээшээ доошоо болох гэдэг. Тэгэхээр хоёр сонголт. Мэдээж бид доошлоод ирэхээр нь тодорхой хэмжээний ажил хийж болно. Үгүй бол бид нар номер 1 ажлын байрыг бэлтгэсэн тэн дээр хүмүүс маань ирээд чин сэтгэлээсээ ажиллах хэрэгтэй байна. За тэгэхээр тэрийг яаж хийх хэрэгтэй вэ? Номер 1-т нь бид нар мэдээж зөв хүнээ сонгоно гэж. За энэ бол хүн болгонд мэдээж тодорхой хэмжээний хүн болгонд ч байгууллага болгоны хүний нөөцийн бодлогод байж байгаа. Хамгийн чадвартайг нь авах гэдэг юм эсвэл эерэг хандлагатайг нь авах гэдэг юм. Ямар хүн авахаа бол та бүхэн хинээс ч илүү сайн мэднэ, тийм ээ? Энэ дээр одоо нэг жоох өөрчлөлт болж байгаа. Юу хийх юм? Тэр нь сонирм биш. Ямар үр дүн энэ хүн манай компанид орж ирснээрээ юу бүтээж чадна гэж бодож байна. Тэр нь мөнхийн харилцаа байна. Нэг хүн аваад энэчээ суугаад ийм юм хий. Ийм цаг маань аль бишээ өнгөрчөөд байна. Тэгэхээр энэ мундаг залуу дипломгүйч байж болно. Тэгвэл айгүй гүйлэх ухаантай хүн бай. Тэр хүн манай компанид чинь орж ирснээр ямар ажлын ямар үр дүнд нь нөлөөлж чадах вэ? Иймэрхүү зүйлийг боддог болсон. Заавал хажууд 8 цаг ингээд байхаар ажил хийдэг биш. Тухайн өдөрт шийдэх ёстой 2-3 ажлаа чанарын өндөр төвшөнтэй шийдэж чадчих гэнэ үгүй гэдэг дээр хамаг анхаарал төвлөрөх гэдэг юм. За нөгөө нэг зүйл нь зайнаас ажиллана гэдэг бол яг нэг бас хүн болгонд айгүй хэцүү санагддаг. Тоглоомгүй манайх ч гэсэн. Хүмүүсээ 50 туучна гэхээр нөгөө хэд маань хаана юу хийж яваа гэдэг. Тэгэхээр энэ дээр бас бид хүмүүстэйгээ ажиллах маш том шаардлага гарч байна. Юу гэхээр та нарт ийм хариуцлага, та нарт ийм давуу тал, та нарт ийм боломж олдож байна гэдгийг маш сайн ойлгох хэрэгтэй байна. Энэ 2013 онд гарч ирсэн нэг айгүй гой судалгаа тийм тэрийг ерөөсөн мартдаг юм. Яг нэг юм Jane гэдэг нэг хүн тодорхойлж байгаа. За Jane хамгийн мундаг ажилт. Яагаад? Jane ажиллаа тийм бусдаас тийм төгссөн хийгээд байдаг. Гэхдээ нэг ч ажлыг хоцроож үзээгүй. Jane гэхдээ жил болгон оны шилдэг ажилтан болж чаддаг. Jane хизээч хүмүүсийг хэмдүүлдэг. Яагаад тэгэхээр өөрийнхөө таскыг бусдаас илүү бөгөөд
багийн таскуудыг багтаа үнцэнтэйгээр айгүй сайхан хийж болдог. Жэйн дээр яагаад ийм амжилтууд гараад ингээд нэлээд судлаад үзсэн байж. Мэдээж үг тийм маш олон компани дээр олон жэйнүүд байгаа шүү. Тэгэхээр тэднийг нэг персона болгоо ярьж байгаа байхгүй. Тэгэхээр жэйн дээр болсон нэг зүйл, жэйн дээр байдаг одоо юу тийм ажлаатыг сайн их болж байгаа зүйлүүд нь юу гэхээр нэгдүгээр ажлын байрны уяатан. Уяатан гэдэг нь юу шүү? Гэрээсээ ажилладаг гэж хэлэв. Зүгээр өдөрт юу гэдэг нь 6 цаг 6-аас 7 цаг ажиллахад хангалттай гэж үздэг. Тэгэхээр нөхөр өөрийнхөө ажлыг зохицуулаад өглөө 11-ээс ирсэн бол оройд 7-г явчихдаг ч юм уу. Тийм байдлаар уян хатан цагтай. Нөгөө нэг зүйл нь юу гэхээр жэйнд аягүй гоё тийм хувийн хобби байдаг. Ажлаа хийн, ажлаас гадуур би өөр юм идэг. Тэр нь юу гэхээр блогч, өөрт тохиолдсон, өрөөлт тохиолдсон ингээд аягүй гоё блогууд бичих тийм хобби. Тэгээ өөрийнх нь энэ хүсэл зорилго, компанийн хүсэл зорилго, компани бий болгоод байгаа энэ уян хатан чанартай нийцүүлээд ажлыг ял биш бэлэг мэт өдөр болгон хийдэг гэсэн байна. Тэгэхээр зөвлөгөө нь юу гэсэн гэхээр хүнтэйгээ та нөхдүүд маань илүү сайн ажиллаад хүн юу хүсэж байна? Компани ямар зорилготой байдаг? Энэ хоёр хаана нөхцөлцөөд байна? Тэрийг ингээ мэдэх бидрээс менежер болох юм шаардлага. Тэгэхээр нөгөө энэ бол одоо их зарим хүмүүст тэгдэлтэй энэ ч одоо бидрийг мэдээд байгаа ш. Хүний нөөцгөө тусдаа сайхан функц. Үгүй. Бид нар тодорхой хэмжээнд менежер, захирал, бизнес авч явж байгаа хүн болгон хүнтэй харилцахын чадвар тодорхой хэмжээнд байх хэрэгтэй. Бид нар тэр хүнд чухам юу дутагдаад байгаа? Бид нар тэр хүнд тэр дутагдсан юуг нөгжөөж харилцсан win-win буюу тэр хүн happy, компани happy ийм нөхцөл байдлыг бий болгохыг хэлээд. За нөгөө нэг тал нь юу гэхээр бид нар нэг ийм технологитой холбоотой шаардлага төрж байгаа. Юу гэхээр centralized буюу бүх зүйлээ ингэж нэг төвлөрүүлэх, энийг саармагжуулах хэрэгтэй. Ихэнх тохиолдолд бид нар яах вэ гэхээр нөгөө сервер худалдаж аваад дотор нь сайхан програмуудаас суулгаад за манайхаа энийг сайхан ашиглах явуулдаг. Тэр маань тодорхой хэмжээнд backfire хийдэг юм. За энийг би өгшөөд хэрэглэж авах юм. За тэгэхээр ер нь бол за энэ та бүхэнд мэдээллийн чанартай үзүүлж байгаа нэг зүйл байна. 10 гэрээсээ ажиллах, ремоутээр ажиллаж болох ажлууд гэж. Гэх мэтчлэн ажлууд явж байгаад хамгийн гол нь та бүгдийн одоогийн ажлын байр ч гэсэн ийм болох бүрэн боломжтой. Яаж? Технологийн тусламжтай. Ямар технологи? За энийг хэлэх юм байна. За түүнээс гадна хамгийн өндөр цалин авч гэрээсээ ажиллаж болдог ажлын байрууд гэж. Тэгэхээр магадгүй одоо яг ямар секторын ямар хүмүүс ирсэн байгааг би сайн мэдэхгүй байна. Гэхдээ энэ дунд та бүгдийн ажил эсвэл та бүгдийн ажиллаулдаг хамт ажилладаг ажилтнууд байх магадлалтай гэж би бүрэн итгэж байна. Тэр үтэл заавал энэ дотор байхгүй байлаа ч гэсэн таны одоогийн хийж байгаа ажлын байр тодорхой хэмжээнд та хүссэн газраас хийгээд явах боломжтой. Энэ ер нь ажлыг ингээд 100% ремоут болгоно гэд яриад байгаа нь оффис дээр битэр гэсэн үг огт биш шүү дээ. Ирэлгүй яах вэ? Ажлаа зохицуулаад хизээ ирэх үү гэдгээ та өөр ашиг. Багийн оролттой бол мэдээж оффис дээр ирээд нүүр харцсан хамаагүй. Тэгээ мэдээж энэнд тодорхой хэмжээний өөрчлөлтийг тэсвэрлэх, энэ өөрчлөлтийг авч явах, өөрчлөлтийг бэхжүүлэх гэх мэтчлэн зөндөө алхмууд явна. Тэгэхээр тийм зүйл байж байгаа. За тэгэхээр та бүхэн тодорхой хэмжээнд ажлын байраа яах вүлээ гэдэг бодол төрсөн болов уу гэж найдаж байна. Тэгэхээр энэ маань чухамдаа яаж хэрэгжих ёстой юм гэж. Яаж хэрэгжих ёстой юм гэж байна. Энэ experience гэж нэг гайхалтай ойлголттой байна. Яг ингээд би анхны дижитал тэр мэдрэмжүүд тэр зүйлүүдийг бас огт мартдаг. Жишээлх юм бол манай оффис дээр би ингээд тодорхой хэмжээний хуудсууд принтерлэх команд байна. Принтер дээр автоматар гарахгүй. Заавал очиод би Жавхлан байна гэдээ өөрийнхөө кодыг хийж гаргадаг. Хамгийн анх удаа би нэг туршиж үзчихсэн. Энэ миний хувьд амар гоё мэдрэмж байсан. Энэ миний хувьд баг хамгийн анхны дижитал мэдрэмж байсан. Очиод би өөрийгөө Жавхлан гэдгээ таниулаад би энэ хуудас нийт өртгөх нь 3000 төгрөгөө гэдгийг хүлээн зөвшөөрөөд тэр дээр би хариуцлагатайгаар принт гэх команд дарж байгаа. Тэр болгоныгоо би өөрөө авах гэж. Тэгэхээр бидний ажил бол яг энэ хүн болгонд энэ дижиталар хийж байгаа энэ цахимаар явж байгаа үйлдэлүүд алхмууд дээр та хариуцлагатай байх ёстой шүү гэдгийг ойлгох хэрэгтэй. Яаж? Тэгэхээр энэ дижитал хариуцлагыг ойлгохын тулд бид тодорхой хэмжээний дижитал системүүд хэрэгтэй. Энэ системүүдээс бид нар тэр үйлчилгээнүүдийг тэр хэрэглээ програмуудыг ашиглаж энэ зүйлийг авах юм. За жишээлх юм бол энэ ч одоо манайх яг энэ зайнаас ажиллах энэ юу хэрэгсэл Office 365 Microsoft гэдэг зүйл нөхтөө
хэрэгсэл шүү. Бидний бодлого, бидний стратеги, бидний төлөвлөгөөг хэрэгжүүлэхэд зориулсан хэрэгсэл. Тэрнээс эсэргээр биш. Бид нар энийг ашиглахын тулд бодлого хэрэгжүүлдэг. Бид нар энийг ашиглахын тулд төлөвлөгөө гаргадаг. Мэдээж энийг сайхан хэрэгжилт нь хангалттай байна уу гэдэгт төлөвлөгөө гаргаад тэргийг хийнэ гэдэг. Гэхдээ байнга зөвхөн бидний бизнес стратегийг дэмжээл явах зорилготой зүйл. Тэгэхээр харъя. Оффис 365 гэдэг маань дотор бол маш олон төрлийн бүтээгдэхүүн үйлчилгээнүүдтэй байдаг. За энэ дээрээс гадна юу гэдэг вэ гэхээр бид нар дотооддоо энэ юунууд байгаа. Жишээлх юм бол одоо нэг имэйлээр ингээд юунууд явуулдаг. Файлууд явуулдаг. Хин дээр хамгийн сүүлийн хувилбар нь байна гэдээ асууж байгаа мэйлүүд араас нь ингээд хит удаа явдаг. Тэгээд 7 хоногийн дараа за энэ файл нь хамгийн сүүлийнх шүү гэд файлын дээр нь final. Энэ энгийн байж болно. Гэхдээ энэ ардаа тодорхой хэмжээний эрсдлүүтэй. Өмнөх файлууд хин дээр бол хаана утсан бол гэх мэтчлээ. Гэхдээ юу гэхээр компани дотор байгаа нэг файл нэг л байх хэвээр. Тэрүүн дээр харж болдог, орж болдог хүмүүсийн их тодорхой хэмжээгээр зохион байгуулалттай байх хэрэгтэй. Тэгэхээр бид нар файлаа зөв менеж хийдэг байх хэрэгтэй. За нөгөө нэг тал дээр юу гэхээр бид нар одоо жишээлх юм бол ингээд өөр тийм Viber ч гэдэг юм уу, WhatsApp ч гэдэг юм уу те тодорхой хэмжээний ийм төлөвлөдийг ашиглаад хоорондоо харилцаж байдаг. Хэр нууцтай мэдхгүй тэрэн дээр санаа зовдогч болж болно, зовдогч болж болно. Хамгийн гол нь компани өөрөө тэрийг зөвшөөрж байна. Компани тодорхой хэмжээний мэдээлэл тэргээр явах асуудалгүй юу? Гэх мэтчлэн эдгээр зүйлүүдийг ойлгох хэрэгтэй. За тэгэх юм бол одоо хамгийн чухал нэг зүйл нь юу гэхээр хоорондоо хүмүүс маань өөр газар байгаа хэрнээ хажуудаа байгаа мэт хамтарч ажиллах боломж. Тэр хамгийн чухал. За тэр дээр жишээлх юм бол Office 365-ын Teams гэдэг энэ програм бол маш өндөр, маш хүчтэй нөлөөлөд явдаг. За энэгээр юу хийж болдог тухай та бүхэн Office 365-ын тэр сайт майтаас нь үзчих. Би энэ нэг тийм дэлгэрэнгүй бүтээгдэхүүн сурталчилгыг зөвсөнгөө. За тэгэхээр ямар ч хэлсэн хүн болгоны ашиглаж болох ийм софтверүүд байх нь тийм ээ. Ийм үйлчилгээнүүд байх нь. Хамгийн сүүлийн файлынхаа загварыг би хизээ хаанаас яг яаж авах вэ гэдгийг мэддэг байх хэрэгтэй. Мэйлээр асууж хин нэгэн лөө залгаж биш. А нөгөө нэг тал дээр миний дижитал гэдэг энэ зүйл өөрөө зөв байх хэрэгтэй. Жавхлан Баярсмагнай гэдэг үг үсэг зөв байх хэрэгтэй. Жавхлан Баярсмагнайгийн тодорхой зураг нь байдаг юм уу энэ өөрийнх нь тухайн мэдээлэл зөв байх хэрэгтэй. Тэгээд эдгээр дандаа би хүсснээр өөрчилж болдог байх хэрэгтэй. Нэг өөрийнхөө хэв маяг тохируулж нэг өөрчилж болдог болох гэдэг шүү дээ. Ийм байж энэ маань өөрсдөө тэр нэг digital experience гэдгийг өгөх хэмжээний бүтээгдэхүүн үйлчилгээнүүд болоод байгаа гэсэн үг. Энэний ард одоо төрөний бид нар ярьсан. Бид нар тодорхой хэмжээний сүлжээ мэдээж байх хэрэгтэй, тийм ээ. Энэ дээр бид нар нэг хоёр зүйлийг дурдахгүй болохгүй. За нэгдүгээр сүлжээ гэж байна. Сүлжээ гэдэг зүйл маань өөрөө маш тодорхой хэмжээний нууцлал байх хэрэгтэй. За яг хоо хэдлээ дээдлийнхаа энэ донтлын workspace гэдэг зүйлээ сайхан нэвтрүүлчихлээ лицензүүдээ аваад диплой хийгээд хүмүүс маань гэрээсээ ажиллах болчихлоо. Тэгсэн чинь яг оффис дээр ирээд ашигладаг програмууд ашиглаж болох болчихсон. Яагаад гэвэл энэ маань тухайн сүлжээ буюу дотоод сүлжээний дотор ашиглагдах тэгж зохион байгуулагдсан. Тэгэхээр нөгөө хүмүүс маань интернетээр энийг ашиглах огт боломжгүй болчихдог. Буцаал оффис дээр ирэх хэрэгтэй болдог гэсэн. Тэгэхээр бид нар юу хийх хэрэгтэй гэхээр нэг бол тэр ашигладаг одоо юу гэдэг юм дотоод ашигладаг мэдээж сэлсүүдийн CRM ч гэдэг юм уу те эсвэл үйл ажиллагааны прожектууд ч гэдэг юм эсвэл инженерингийн жираач гэдэг юм уу. Эдгээр системүүдээ нэг бол клауд дээр байршуулах, нэг бол эдгээр рүү дотоод руугаа орж болох VPN сүлжээг тохируулах хэрэгтэй. Тэгэхээр яг тэгэхээр манай зарим хэрэглэгч нар нэг Office 365 сайхан ашиглаж байна. За энэ систем рүү л орж болохгүй нэг. Явж чад үзэхээр яалтч нэг дотоод сүлжээндээ байхгүй болдгоо зүйлүүд байгаа гэдэг. За нэг чат дээр юм хараад байна. Байгаад байдаг. За тэгэхээр энэ дээр юу гэхээр бид нар энэ дээр заавал өөрсдийнхөө нууцлал аюулгүй байдлын тухай шийдлийг хийж өгсөн байх хэрэгтэй болно. Тэгээ мэдээж өнөөх нь араас юу явах ёстой гэхээр энэ бүх тоног төхөөрөмж, энэ бүх софтверуудыг ашиглах тоног төхөөрөмжүүд юм. Тэгэхээр ерөнхийдөө бид нар анх ярьсан бол энэ ажилтан болгон дээр их дижитал мэдрэмжийг авах гэсэн. Дижитал experience гэдэг зүйлийг өгөх гэсэн. Тэгээд тэр тухайн хүн болгонд ашиглагдаж болох бүх боломжууд софтверуудын тохиолсон. Тэгэхээр эдгээрийг одоо жишээлх юм бол санхүүгнүүдээр орж хараад 200 хүний имэйл серверийг өөрсдөө имэйл системийг өөрсдөө сервер аваад өөрсдөө дотоод сүлжээг зохион байгуулад
тэднийг аюулгүй бөгөөд найдвартай ажиллагааг нь хариуцуулсан хүн аваад ингээд явах санхүүгүүд бид энийг хийх огт боломж байхгүй. Мэдээж юу гэдэг нь тодорхой хэмжээний хөрөнгө оруулалттай сайн газрууд хийж болох байх. Илүүтэй бид нар ягаад оффис 365-ыг хэрэглэгч нартай санал болгодог гэхээр энэ нь 5 жилийн хугацаанд 5 жилийн тоног төхөөрөмж илэгдүүлснээс 45% бага зардлаар бий болдог. Бага зардлаар бий болдог. Мэдээж тэрийг хариуцах хүн байхгүй болж байна. Мэдээж тэр нэг ингээд алдаа дутагдал гарлаа гэхэд тэрүүн дээр үйлчлэгөө зөвлөх бэлэн компани байж байгаа. Тэрийг хамгийн гол нь яаж хэрхэн үр дүнтэй ашиглах уу гэдгийг заагаад явж байж болох. Тэгэхээр бид нар энэ оффис 365 болон Universal онлайн гэх мэтчлийн дандаа клауд системүүдийг клауд шийдэл байдлаар ерөнхийдөө хөргөдөг гэж. Тэгэхээр саний системүүдийг худалдаж авал болоо юм уу? Үгүй. Ёстой үгүй. Юу гэхээр бид нар тодорхой хэмжээнд төлөвлөгөө хийх ёстой. За тэгэхээр энэ чинь би нэг хамгийн энгийн жишээ төлөвлөсөн байж байгаа. Манай ихэнх хэрэглэгчдүүд ерөнхийдөө энэ төлөвлөгөөний дагуу яваад байдаг. Энэ төлөвлөгөө маань юу гэхээр тодорхой хэмжээнд бид нар эхлээд хүн болон техник маань бэлэн болцсон уу. За түүний араас бидний хамтын ажиллагаа бэлэн болж байна уу. Түүний араас дижитал энэ датанууд маань бэлэн болж байна уу. Түүний араас бид нар яаж энэ функционалаа илүү сайжруулад илүү зүйлүүдийг хийх боломжтой буюу өрсөлдөгчнөөс ялгарах боломжтой гэх мэтчлэн зүйлүүд гэж байна. Сүүлийн 2 жил бид энэ төслийг хийж явж байгаа. Сүүлийн 2 жил бид нар энэ ч туршлагууд хөндлөгдчихсэн. Сүүлийн 2 жил манай харилцаж байсан хүмүүс одоо арай өөр төвшөнд хүрчихсэн байж байгаа. Тэгэхээр номер 1-т нь бидний жишээ нь хийж болох зүйлүүд юу юм гэхээр өөрсдөө эхлээд үнэлэх хэрэгтэй. Бид нар бэлэн үү? Тэ? Наацхийнхаа дэвтийн хажуудаа сууж байгаа эсвэл найз нөхдөс асуухгүй. Чи гэрээсээ ажиллахад бэлэн үү? Тодорхой хэмжээний дандаа айцсууд явж байдаг. Гэхдээ энэ маань ихэд орж ирээд ажиллаа хийх байгаа. Гэрээсээ ажиллана гэдэг чинь өөр хэцүү шүү дээ. За энэ нэг асуулт ирсэн байна. За би нэг явцын донд хариулъя. Тэгэхээр хажуу байгаа хүнээсээ өөрөөсөө удирдлагаас эсвэл туцаас эсвэл хүмүүсээс ер нь асуух хэрэгтэй. Бид нар бэлэн үү? Одоо жишээлх юм бол зайнаас ажиллах маш олон давуу талууд жишээ байгаа. Тэгвэл тэр зайнаас ажиллах давуу талуудад чинь хоорондоо магадгүй ярилцах. Бид нар дээр гарсан хамгийн олон давуу талууд хүмүүсээс ирсэн хамгийн олон комментууд юу гэхээр ажиллаа айгуу тийм юу гэдэм. Ажиллаа бол ямар ч лсэн тийм нөгөө ингээд чимээ шуугаангуу ямар нэгэн байдлаар айгуу тийм фокус сайтаар хийж болдог юм байна. За тэгээд нэгдүгээр тийм хоёрдугаар тийм ажил гэр хоёрын хоорондох энэ асуудал бол айгуу гоё чигдэрчлээ гэж. Яаж юм хэрэг нөгөө төвжрэлт явсаар байж байгаа цаг 30 минутыг зам дээр өнгөрөөж ирэх биш. Ажлаа бараг цаг 30 минутанд хийчихэд буюу тухайн өдөрт хийх ёстой ажлаа хийж байгаа шүү. Тэгээд гэр бүл хүүхдүүд дээрээ тодорхой хэмжээний цагаа зарцуулаад байна гэж. Мэдээж өгдөн заавал 7 хоног тийм багсгүй 1 хоногт нь ажил дээр офис дээр ирээд хамт олонтойгоо сайхан нарийцсангалж яваад гэж байна. Тэр энэ бэлэн байдал бид нар ер нь бий болчих юм бол яах юм гэдэг тэр нэг стратегик зураглалаа тодорхой хэмжээнд гаргах хэрэгтэй байна шүү. Тэгээ мэдээж бидний IT бэлэн байна. За нөгөө талд нь бүх юм ингээ сайхан цахимжаал дижиталчлал бүх файлууд маань ингээл юу гэдэг нэг OneDrive-лоо ороод бүгд ингээл авч болдог байгаад энэ бас тодорхой хэмжээнд зөвөө буруу. Аль хэмжээний файлыг аль хэмжээний датаг хэн яаж авдаг байх юм. Захирлууд ийм тайлангууд тарах юм байна. Энэ файлууд руу чөлөөтэй нэвтрэх юм байна. Зүйтэй. Тэр хэдүүлээ ийм файлуудыг нь үүсгэж өгдөг бай. Эсвэл ийм файлууд нь нэгтгэдэг бай. Иймэрхүү зүйлийн тодорхойлох ролуудыг тодорхойлж хэрэгтэй. За түүний дараагаар юу гэхээр нөгөө рол тодорхойлчихсан ролууд дээр маань яаж ажиллах юм чухам яаж энийг бид нар хүссэн газраас ажиллаж болох юм. Тэгэхээр нөгөө түрүүний ярьсан жишээ нь бид нар зөвхөн дотоодтой ирээд дотоод сүлжээнээс ашиглаж болдог програмууд хэд байгаа. Тэднийг тэгвэл бид нар яах вэ? Azure дээр тавих уу? Эсвэл тэрний дараагийн хувилбар cloud-ийн солиулшнууд гаргах уу те? Ядчил бидний энэ компьютер маань, ядчил бидний энэ гар утас маань хангалттай юм уу те? Тэгвэл ядаж манай ажилтан болгон дээр файлаа хадгалах хэмжээний тодорхой сангууд байна уу ч гэдэг юм уу? Энэ ажлуудыг хэлээд байна. За түүний дараагаар юу болох ёстой гэхээр бид нар яаж хамтын ажиллагаас ажиллах хэрэгтэй. Нөгөө ганцаараа мэдээж сайн хийгээд байж болно. Гэхдээ ихэнх ажлууд бид нар дандаа юу яах хэрэгтэй. Багаараа хийчих үрдэнгүүд маань гардаг. Жишээлх юм бол манай дээр их хвшлэн тохиолддог зүйл байт юм да. Хэрэглэгч нарт яг энэ бизнесийн стратеги зорилгын сонсч аваад зөв шийдлийг гаргаж өгөх.
Тэр дээр яг гэхээр 4-5 хүмүүс зэрэг ажиллах шаардлагатай болдог. Бид нар мэдээж гэрээсээ ажилладаг. Тэгэхээр яг гэхээр яг нэг шийдэлтэй холбоотой нэг файл нэгээд за тэндээс би юу авахаа маш сайн мэддэг. Нөгөө хүмүүс маань тийм файл нэгтгэх юу гэхээр бүр маш сайн мэддэг. Ингээд бидний хамгийн удаандаа гэх юм бол нэг 3 хоногийн дотор гардаг. Мэдээж маш олон зүйлүүдийг бодох хэрэгтэй бол гэсэн. Ингийн одоо гэдэг нь түгээмэл тохиолддог зүйлүүд төр гэх юм бол бид нар бараг 4-8 цагийн дотор гаргаад иж болдог. Орчин бид нар 3-4, 5, 6 хоног байсан зүйлүүд. Тэгэхээр яаж энэ ажлын урсгал маань гоё зөв явдаг байх вэ гэдэг эдгээр зүйлүүдийг тодорхойлох хэрэгтэй болдог. За нөгөө нэг зүйл маань юу гэхээр яаж бид нар функционалны энэ ажлуудаа илүү сайн байлгаж болох вэ? Мэдээж дан инженерүүд нийлчээд мэдээж санхугаас тодорхой мэдээлэлүүд хэрэг болно. Мэдээж тодорхой боловсрол техноос тодорхой мэдээлэлүүд хэрэг болно. Тэгэхээр энэ харилцаа холбоог яаж зөв зохицуулах вэ? Санхүүгийн бүх мэдээллийг тэр хүмүүс нээж өгнө гэдэг бол хамгийн боломжтой зүйл. Тэгэхээр ямар дата руу access хийж болох юм. Тэгэхээр яаж функцээр мэдээлэл солилцдог байх юм. Энийг бодно гэсэн. Тэгэхээр та бүхэн харж байгаа. Мэдээж саяны ярьсан 4 зүйл бол дөрвөлээ тодорхой хэмжээнд зэрэг хийгдээд эхлэх ёстой зүйл. Тэгэхээр ажлын байраа бид нар орчин үеийн болгоомно гэдэг маань тодорхой лиценз авах, тодорхой програм авах, тодорхой юм юу гэдэг тоног төхөөрөмж авах огт биш. Энэ бол бидний эргээд бизнесээ хэрхэн цаашаа 100-200 жил явуулах вэ гэдэг дээр оруулж байгаа тодорхой хэмжээний хувь нэмэр. Тэгэхээр энийг бид нар аюул тийм бодлоготойгоор хийх хэрэгтэй гэсэн. Бид нар зах зээл дээр ийм хэмжээний үнцийг гаргадаг, ийм стратегтэй явах юм бол энэ бидэрт яаж нөлөөлөх ёстой гэдгийг бодно гэсэн. Тэгэхээр юу гэдэг 6-аас 12 сарын дотор бид нар юуг нь хийж болох юм. За жишээ нь энэ ингээд тодорхой юу гэдэг гоолууд, маш тодорхой хүрэх үр дүнгуудыг тавьчихсан байгаа гэж тийм ээ. Нийт компани хэмжээнд хэрэглэгддэг мэдээлэл технологитой холбоотой тоног төхөөрөмжүүдийн хэрэглээний хувь жишээ нь хэд байдгийг мэддэг компани манай Монгол маш бага. Хүн болгон компьютертэй хэрэглээний дэдийн энэ мэдэх шаардлагатай үгүй юу? Бодол үзэх хэрэгтэй. За нөгөө нэг зүйл нь юу гэхээр цаасыг халах. Яаж халах юм? Хэрхэн халах юм? Ямар технологиор халах юм гэх мэтчлээ. Түүнээс цаашаа гэхээр илүү энэ болоод байгаа сайн зүйлүүдийг технологийн өшөө яаж дэмжих юм? Эсвэл шинээр технологиуд авчих юм. За энэ дээр одоо тодорхой жишээ хэлэх юм бол манай 3 жилийн өмнө юу гэдэг нэг юм Бизнесийн шилжилт оффис 365 багц авч ирсэн айлуу. Тэр надад хамгийн энгийн entry level-ийн багц байхгүй. Одоо яаж юм тэгэхээр бүгд дандаа enterprise F1, enterprise E1 буюу багцаа ахиулаад байна. Яг өөр илүү зүйлүүд хэрэг болоод байна. Яг тэр өмнөхийнхөө чадамж чансааг нь бүгднийг нь өөрсдөө эерэг байдлаар давуу талаар ашиглаад сурцсан илүү зүйлүүд гэдэг гэсэн. Тэр нөгөө хүмүүс чинь лиценз дээр ийм их хэмжээний хөрөнгө оруулалт гэж харахаас илүү бидний үйл ажиллагаа үнцэн бүтээхэд хэрэг болж байгаа хэрэгтэй хэрэгсэл юм байна гэдэг харах үнцэг өсөж байна. За түүнээс цаашаа бидний хийх зүйл бол хязгааргүй мэдээж. Өөр юу хийх вэ? Өөр юу хийх вэ? Яаж үйлчлэгээ сайжруулах вэ гэх мэт. За би энэ нэг 2 асуулт авсан байна. Тэтгэлтэй хариулахыг бо тээ. За нэгдүгээр асуулт маань гэсэн байна. Сайн байна уу? Сайн байна уу? Power BI гэж програм бизнесээ 365 градус харах боломжийг олгодог гэж сонссон. Power BI-ийн талаар гэж. За Power BI гэдэг маань юу гэхээр яг юм аналитик хийх хэрэгсэл. Энэ хэрэгсэл маань яг гэхээр мэдээж бизнесээ бид нар 365 градус харах хэмжээний өгөгдөлтэй бол тэрийг 365 хэмжээгээр харах боломжтой гэсэн. Энэ дээр түүл авлаа гэд бид нар 365 харж чадахгүй. Бид нар дата байлаа гэд тэр датан дээр зөв түүл хэрэгслээ хэрэгжилж байж 365 харна гэсэн. Power BI бол яг тэр нэг мэдээллийг анализ хийх бол хамгийн гайхалтай төлөвүүдийн нэг. За мэдээж өөр зөндөө төлөвүүд байж байгаа. Гэхдээ гол зорилго нь бол тийм. Та нөхдүүдэд аюул гой дата байгаад тэндээсээ утга учир бий болох гээд тэндээсээ бидний бизнес юу болоод байна гэдгийг харах гээд эсвэл тэндээсээ прогноз хийгээд дараагийн 6 сар дараагийн 1 жил юу болох гэдгийг харахад энэ бол нэлээд хэрэгтэй төлөв байж байгаа. За дараагийн нэг асуулт маань болохоор 365 боловсролын салбарт хэд тохиромжтой вэ гэж. За энэ маань яг жоохон хазаах гэдэг. Гэхдээ тодорхой хэмжээний тайлбар өгье. За энэ Microsoft гэдэг газар нь болохоор энэ компани нөгөө нэг боловсролын салбараас ямар ч тийм тодорхой хэмжээний ашиг олохгүй гэдэг тийм стратегтэй байна. За тэгэхээр одоо энэ яг оффис 365-ын аль багц нь нэлээ А1 багц шиг санагдаад байна. Үнэгүй байдгийн шүү. Үнэгүй байдгийн. Тэгэхээр юу гэдэг үйлчлэгөө үзүүлдэг манахтай ч юм уу манах шиг компанитай хамтраад хэрэгжүүлэхэд бол энэ бол хамгийн тохиромжтой тул.
Одоо саяхнаа жишээ нь унших юм бол нөгөө Zoom гэдэг яг одоо бидний хэрэгжилж байгаа энэ програм нөгөө мэдээллийн аюулгүй байдлын ийм стандартыг хангаагүй байна гэж баруунд нэлээд болоод л дайлгүй Америк. Тэр утгаараа бүр аюул болон Америкийн мужууд Zoom-ийг хичээл хийхэд ашиглахыг хориглочихсон. Эргээд Office 365-ын Teams гэдэг програмыг ашиглаа гэж бүр засгийн газраас нь чиглэлийн төрөг байдаг юм байна. Тэр боловсролын салбарт би Сиднейд 2 жил мастер хийж байсан. Тухайн үед би Office 365 ашигладаг мэддэг байсан. Гэтэ яадаг байсан гэхээр би ингээд хүссэн лаборатори руу ороод өөрийнхөө ID нууц өгөхэд дандаа миний цонх гарч ирдэг. Миний файлууд гарч ирдэг. Тэгээ би хүссэн газраас юмаа хэвлээд өөрийнхөө гэрийн даалгаврыг өгчөж болдог байсан. Тэгээ яадаг гэхээр миний файлыг төгсөл хадгалаад төгссний дараа дахиж 6 сар хадгалаад тэгээ устгадаг. Тэгээ би тэргээл дандаа багштайгаа ингээд цаг авч болдог. Хичээл маань хизээ орох, аль хичээл маань хаана орох, нөгөө хичээлүүд өөрөө сонгодог л байл. Гэх мэтчлэн энэ оюутан боловсролынханд бол нэлээд тийм өөрөө айгүй тийм эффективний байхад бол хэрэгтэй тул гэж бодож байна. За боловсролын салбарт нэг юмрхөө. За хэдлийн үндсэн сэдв дугаарыг өөр асуултууд байвал та бүхэн чөлөөтэй бичээрэй. За тэгэхээр саяных шиг хэмжээний ерөнхийдөө үндсэн дүр зургийг харчаад бид нар яах ёстой юм бэ гэж. За энэ дээр бол бид нар мэдээж тодорхой хэмжээний өшөө жоохон наривчлсан төлөвлөгөөг гаргаж ирэх хэрэгтэй. Саяных маань бол илүү одоо юу гэдэг 3 сарын дараа, жилийн дараа бид нар ийм болчихсон байх юм байна. 3 сарын дотор манай бүх хүн хүсэх юм бол кофе шопоос ажилладаг болох юм байна гэдэг тэр төлөвлөгөө гаргаж байгаа. Тэгвэл тэр төлөвлөгөөнд яг юу юмуд хийх хэрэгтэй. Юу юм байх юм. За энэ бол бид нөгөө нэг одоо юу гэдэг жишээ болгоод хэрэглэгч нартай ерөнхийдөө нэг иймэрхүү ханзаагаар та нөхдүүд ингээд төлөвлөж болно гэдэг зөвлөгөөг өгдөг нэг юм зүйл байна. Тэгэхээр нөгөө цахим шилжилт рүүгээ бид эргээд оръё. 3 зүйлийг бид өөрчлөсөн хэрэгтэй байгаа тийм үү? Бүтээмж манай байгууллага ашигтай байх хэрэгтэй. Бидний хэрэглэгч нар үргэлж сэтгэл ханамжтай байх хэрэгтэй. Тэрийг яаж хийдэг байх юм? За жишээ нь бидний бодлого ингээд байж гэж бодъё. Тэгвэл тэр дотор бид юуг хийх юм? За бүтээмж гэхээр манай нөгөө уламжлалтай ойлголтоор ингээд зардлаа бууруулна гэдэг. За зардлаа яаж бууруулах юм гэхээр төсвөө тань нөө хүнээ уучлаарай. Хизээж битгий юм гэхээр энэ вебинарт болж байгаа хүн болгонд би чин сэтгэлээсээ хүнтэй холбоотой зүйлийг зардал гэж хизээж битгий авч үзээ. Илүүтэй тэр зөв хөрөнгө оруулалтууд байх хэрэгтэй. Тэгэхээр өөр бусдын дандаа өөр бусдын жишээлх юм бол нэг төрлийн мэдээлэл бий болох өртөг гэж байна. Одоо түрүү хэлсэн шүү дээ. Нэг файл мэйлээр явуулцдаг. Хамгийн сүүлийн файл нь альвэ гэж тэр хүмүүс цаг заваа зарцуулах тэр өртгөө бууруулахыг хэлээд байна. Тэр өртгийг бууруулахыг хэлээд байна. Тэгэхээр яаж бууруулах юм гэдгийг та нөхөд бизнес дээр хамгийн сайн мэднэ. Хэрхэн бууруулах боломжтой гэдэг төлөвлөд дээр яг энэ дээр төлөв буюу хэрэгсэл дээр энэ дээр мэрэгшсэн хүмүүстэй илүү зөвлөгөө хамтын ажиллагаатай явснаар хамаагүй зөв үр дүн төрөд. Бидний маш олон хэрэглэгч нар байгаа. Бид нар өөрсдөө чинь. Маш олон гоё мундаг залуучууд нийлээд үр дүнд хүрсэн байгаа. Тэрнээсээ илүү цаг хугацаа хөрөнгө мөнгө алдаад явсан хүмүүс түүнээс их байгаа. Яг тэгэхээр энэ зохиоцсон дугуйг дахиж зохиогдох шаардлага байхгүй. Бид нар жишээлх юм бол яг ийм хэмжээний төслүүдийг хийж үйл ажиллагаагаа явуулдаг. Тэгэхээр хаана ямар төрлийн асуудлууд гардаг гэдгийг цоошин нэр судалж байгаа хүмүүсийн хажууд арай жоох илүү мэддэг шиг санагддаг. За тэгэхээр одоо жишээлх юм бол энэ чинь нэг ажлыг бүтээмжтэй болгох. За тухайн ажлыг мэдээж та бүхэн айгүй сайн бүтээмжтэй хийдэг болсон байлаа гэвэл энэ чинь окей энэ болоо. Аялуутай нөгөө яаж технологиг нэвтрүүлэх юм. Технологи нэвтрүүлснээр бид нар дандаа нэг үүсч яадаг нэг агуу гой даваа тал байгаа. Энэ мэдлэг гэдэг зүйлийг бид нар хоригдлуулад эхэлдэг. Мэдлэгүүд хоригдлогдоод эхэлдэг. Тэгэхээр юу гэхээр өмнө нь мэдлэг гэдэг зүйл үүссэн бол тэрийг шууд дахиж ашигладаг байх хэлээ. За түүний дараагаар одоо юу гэдэг нь жишээлх юм бол бид нар яаж орлогоо илүү болгох вэ? Яаж бид санхүүгийнхаа үр дүнгуудыг сайжруулах вэ? Тэр талаараа бодож ирэх хэрэгтэй. Тийм бол одоо юу гэдэг нь жишээлх юм бол бидний урд одоо нүүрэн дээр ажиллаж байгаа бидний борлуулалтын функцүүд байж байна. За юу гэдэг нь байгууллагын зах зээл дээр ажилладаг бол борлуулагч нар байж байгаа. Илүү жижиглэнгийн зах зээл дээр ажилладаг байх юм бол түгээлт дээр очиж ажилладаг. Тэдгээр дээр яаж н борлуулалтыг илүү 1% хүн болгон 1% илүү борлуулалт хийгээд байх юм бол компанид тэр маань арай өөр. Тэгвэл тэрнийг яаж бид нар хийх вэ? Мэдээж үү гэдэг. Боловсролын чанартай коронавирустай холбоотой, энэ жавхлантай холбоотой гэх мэтчлэн байна. Тэгэхээр тэднийг бид нар уламжлалт сэтгэлийн дэлхээс арай өөрөөр авч явуулаад ямар үр дүн гарснаар энэ ажил илүү болох вэ? Тийм ээ. Яаж энэ хүмүүс ажлын байран дээр биш ч гэсэн хоорондоо
ажлын байран дээр байгаа мэт ажиллаад явах вэ? Одоо жишээлх юм бол борлуулалт техник бодоод үзэлт. Хэрэглэгчдээр очиод хамгийн хурдан үнийн саналыг гаргаж өгөөд эсвэл нэг хэмжлэгээ өгөөд явж байх хэрэгтэй биз дээ. Одоо яг харагдчихад нэг юм цаас үлдэг яваад. Стил тэр маань тодорхой хэмжээнд борлуулалт болж орж иртэл их хугацаа авч байгаа. Тэгвэл гар утсан дээрээсээ тэр хүнд гар хэсгийг аваад борлуулалтыг баталгаажуулаад явчих юм бол тэр тех боломж болно. Яг энэ ойрхон байгаа. Бид нар тэрийг тодорхой хэмжээнд ингэж авч ашиглах зүйлүүд байна. За нөгөө нэг талдаа сэтгэл ханамжтай байх хэрэгтэй. Хин сэтгэл ханамжтай байх. Ер нь хин хамаатай. Хэрэглэгч заавал авсан үйлчлэгэндээ бүтээгдэхүүндээ сэтгэл ханамжтай тодорхой хэмжээнд байх ёстой. Нөгөө талаар манай ажилчид хийж байгаа ажилдаа бүр дурлах хэрэгтэй, бүр хайртай байх хэрэгтэй. Тэр яаж тийм болох вэ? Яаж хэрэглэгчөө бид нар өөртөө болох вэ? Яаж хүн болгоныхоо тэр одоо эерэг хандлага, тэр чин хүсэл, чин нэрмэлцлийг нь бадраадаг байх вэ? Иймэрхүү зүйл. За би энэ дээр жишээ болгоход одоо нэг юу харуулъя та бүхэнд. Бэлгэц маань харагдаж байгаа гэж найдаа. За манайх жишээлх юм бол ингээд тодорхой хэмжээнд алсын зайнаас ажиллахтай холбоотой хүн болгоноос ойлгол болгон судалгаа авдаг. Ингээд ерөнхийдөө одоо жишээ нь хүмүүс маань юу хийж чинь яаж чинь гэдгийг мэдээд яаж цаашаа ингэ сайжруулах вэ? Зарим хүмүүс маань их дуртай, ер нь дийлэнх их дуртай. Хизээ асуудал гардггүй гэхээр нөгөө хүмүүс маань амлсан ажлаа цаг тохиолдолд хийгээс болоод жоох асуудлууд үүсгээд байдаг. Тэр бол маш энгийн бөгөөд менежбл зүйл. Хийцэн зүйлийнхаа үр дүнг сайжруулах гэдэг явах бол арай боломж. Ийм хэмжээнд аваачна гэдэг бол тодорхой хэмжээний зориг, тодорхой хэмжээний итгэлцэл, тодорхой хэмжээний эрсдлийг үүргэдэг болж байгаа. За тэгэхээр энэ дээр та бүхэнд түрүү хэлсэн бид нар яг энэ дээр болохоор Microsoft-ийн Office 365. За одоо энэ Office 365 гэдэг бүтээгдэхүүн маань нэлээд өөрчлөгдөд Microsoft 365 гэдэг болсон байна. За үүнтэй холбоотой манайх алсын зайнаас ажиллах төслүүдийг хэрэгжүүлдэг. Тэгэхээр энэ дээр яг энэ яаж чухамдаа бидний энэ хүсэл зорилгыг бий болгож болоод тэгэхээр нэгдүгээр энэ cloud үйлчлэг. Cloud үйлчлэгээ гэдэг нь юу гэхээр та бүхэн зөвхөн тухайн програм хангамжийг ашиглана. Өөр цаана болж байгаа юунд ч санаа зовох хэрэггүй. Энэ үйлчлэгээ маань өөрөө тодорхой хэмжээний enterprise level security гэж хэлдэг. Тийм хэмжээний аюулгүй байдлын зэрэгэлтэй. Өөр бусна гэх юм бол одоо жишээлх юм бол энэ email тийм email-ийнх нь одоо хэмжээ жишээлх юм бол 100 ГБ. Яроолгүй сав бит сонсогдож байгаа боловч 3 жил болсны дараа нэлээд эвгүйтэй. Тэгэхээр буцаад яах хэрэгтэй вэ гэхээр би жишээ нь мэйлүүдээ явуулж яадаг, мэйлүүдээ авч яадаг юм бол тэрийг яаж зайгаа би зөв менеж хийх хэрэгтэй гэдэг. Буцаад эргээд хүн дээр үргэлжилж байгаа. Би өөрөө энэ дижиталаар хийж байгаа үйлдэл болгон дээр хариуцлагатай байна гэдэг буцаад тэрэл болж байгаа. Нөгөө мэйл нэг өдөр 100 ГБ дүүрээд тэрийг цэвэрлэнэ гэдэг бол айдтай мөнгө хэцүүтэй. Тэгээ хамгийн гол нь наашаа явж байгаа, цаашаа явж байгаа бүх имэйлүүд encrypted байдаг. За гэх мэтчлэн ер нь хоорондоо хамтарч ажиллах энэ зүйлүүд байгаа. Тэгэхээр би чинь нэг бүтээгдэхүүн талаар дэлгэрэнгүй ярих биш. Энэ бүтээгдэхүүн бидний саяных шиг хэмжээний зорилго тавихад хангалттай хэмжээний түлхэц болж чадах юм а гэж хэлдэг. Тэгээд мэдээж юу гэдэг гадааддаа бид нар ямар системийг ашиглах вэ? Дотооддоо хувь хүн дээр баг дээр юу ашиглах вэ гэдгийг бид нар бол гих мэтчлэн ерөнхийдөө ашиглаж болдго юм аа. За ингээд миний ерөнхийдөө өнөөдөр та бүхэнд бизнесийнхаа resilience, тэсвэрлэлтэй байдал, заавал корона гэлтгөө, заавал хэцүү байдал биш. Одооноос бид нар хэрэгжүүлээд эхлэх боломжтой нэг юм тодорхой жишээний тухай та бүхэнд мэдээлэл хүргэлээ. За ингээд асуулт байх юм бол та бүхэн Q&A эсвэл чатаар шууд бичиж явуул илүү амар нь хариулаад явъя. Тэгээд нэг 5-аас 10 минут асуулт хариулт яваад вебинараа өндөрлөе гэж бодож байна. Анхаарал тавьсан дэх баярлалаа. За сүүлийн слайдаа тайлбарлаад өгөөч гэж байна. Тэгэхээр энийг хэлж явах шиг байна тийм. За энэ маань ер нь бол юм. Альва ажил өөрийн гэсэн юу вэ? Зэрэглэлтэй тийм ээ. Дараагаас ирсэн ажил бол яаралтай гэсэн үг. Тэр тухай яриаг шүү. Мэдээж таны хийж байгаа ажил тодорхой хэмжээний зэрэглэлтэй. Тэр маань юу вэ? Байнга давтагддаг ажил уу? Эсвэл юу вэ? Тухайн үед хийгээл явах хэрэгтэй ажил уу? За тэрийг би ганцаараа хийх юм уу? Эсвэл хамт олноороо хийх юм уу? Эсвэл манай функц хийх юм уу? За энийг бол бид нар тодорхойлж чадж байгаа. Тэгэхээр ингэж тодорхойлолтоо гаргаж ирээд за би нэг багаараа тэгээд тодорхой хэмжээнд юу гэдэг энэ удаа хийгээд дахиж нэг ашиглахгүй юм байна гэх юм бол Office 365 жишээ группийг ашиглая гэж.
ямар SharePoint болон Teams-ийг ашиглаад би энэ ажлыг хийх юм байна гэдэг ийм тодорхой хэмжээний хүмүүстэй одоо чиглэл. Тэгвэл нөгөө яадаг вэ гэхээр оффис 365 авчаад ихэнх хүмүүс мэйлээс бусдыг ашиглахгүй яваад. За Teams одоогийн байдлаар аягүй сайн явж байгаа. Тэгэхээр яаж бусдыг нь илүү үр бүтээлтэй зөв ашиглаж болох юм бэ гэдэг дээр юм одоо гэдэг график хүн болгонд юм референс байдлаар байж болох зүйлүүд гэж байна. За асуултанд хариулж чадсан байх гэж найдаж байна. Хоёр дахь слайд болсон шарамгтай зур. За хүн энэ алийг хэлж байгаа юм бол доо. За ойлголоо. За тэгэхээр шарангоор харуулчихсан байсан. Энэ слайдыг хэлж явах шиг байна тийм ээ. Энэ слайдыг хэлж байна гэж ойлголоо. За энэ слайдыг товчхондоо тайлбарлах юм бол ер нь бол альва технологи, альва тоног төхөөрөмж, альва програмч энэ хүндээ тэр experience буюу тэр мэдрэмжийг тэр одоо юу гэдэг нь гой сайхан зүйл өгөх хэрэгтэй. Тэр сайхан зүйлийг өгөхийн тулд ингэдэг маш олон програмуудыг ингээд хүмүүс захиалгаар хийлгэждэг. Тэгэд ерөөсөө нэг юм тодорхой юм нэг хүлээнээс гарч болдоггүй. Тэгэхээр нөгөө хүн чинь баг эргээ тэрэндээ шатаад нөгөө ажиллаа хийхэд айгүй төвөгтэй болоод эхэлдэг. Тэгэхээр бид нар энийг нь тийм нарийн төвөгтэй биш гоё тийм experience болгож энийг ч гоё ашиглаад зөв үр дүн гаргаад байх ёстой юм байна гэдэг хэмжээнд нь тэр digital employee experience гэдэг зүйлийг өгөх хэрэгтэй байна. Мэйлээр жишээ нь би даргаасаа авах гарын өсгөө мэйлээр гарын өсгийг авчдаг байхыг хэлээд. Заавал тэнцээ нэг цаасууд барьж гүгээд байхгүй тийм ээ. Тэгээд энтэй холбоотой тодорхой хэмжээний програмуудыг хэлж байгаа. Энэ програмууд дээр юу вэ чинь гэхээр надад шинэ мэйл ирснийг би цаг алдалгүй мэддэг байхыг хэлээд байна. Энэ зүгээр нэг мэйл ирсэн тохиол биш. Надаас гарын өсөг авах гэж байгаа тохиолыг би мэддэг байх хэрэгтэй байна. Жишээл бүр нөгөө талаар миний хүсэлтүүдийн баталгаажуулалт ирсэн үгүйгээ би цаг алдалгүй мэддэг байх хэрэгтэй байна. За нөгөө нэг талаар юу вэ гэхээр энэ болгоноос бид нар тийм юунууд үүсэж байгаа. Датанууд үүсэж байгаа. Тэгэхээр бид нар ач холбогдолтой датан дээр жишээлх юм бол энэ анализыг хийх хэрэгтэй болоод байна. Их айгүй тийм хэцүү газрууд хэцүүч байхдаа юу нэр ч юм битээ зүгээр гарын өсөг их авдаг. Тэрүүн дээрээ ингээд хувь хүний KPI тооцдог газруудтай би олзж үзсэн. Тэр газрууд яадаг вөхөр би энэ гарын өсөг хизээ явуулсан, хизээ тэр товчоод алсан, хизээ гарын өсөг авсан, тэрнээс хойш процесс нь яаж явсан, тэр нарийн хугацааг мэдмээр байна. Жишээлх юм бол тэр notification-ийнхаа датаг бид цуглуулад байж чадах юм бол тэр дээрээ анализ хийгээд тэр хүссэн датаг гаргаад ирэх боломжтой байж. За нөгөө нэг талаар жишээ нь юу байдгийг энэ enterprise voice гэдэг маш том ойлголттой байна. Жишээлх юм бол бид тэр гар утсаараа ярьдаг, Viber-аар ярьдаг, одоо арайч яахан мессенжер гэж байхгүй. Teams тэр энэ дээр юу гэхээр яг нөгөө компанитай холбоотой датагаа бид нар салгаж ярьдаг байх хэрэгтэй байна. Компанитай холбоотой хэн нэгнтэйгээ бид нар ярьж байгаа зүйлээ тодорхой хэмжээнд бичигтэй, тэмдэглэлтэй үүсгэх гэдэг. Уул нь энэ маань монгол хэл дэмждэг байх юм бол чи биш яг энэ яриа хурлын протокол болоод үлдчихдэг. Тийм тохиолдол, тийм боломжууд болно байдаг. Англиар гэх юм бол. Монгол дээр даанч тэр бэлэн болоо байх. Бэлэн болох юм уу гэж заалах юм. За би энэ асуултанд хариулж чадсан байх гэж найдаж байна. За нөгөө нэг тал дээр юу гэхээр ийм ба. Жавхлан яг өөрийнхөө имэйлээр явж байна гэдгийг бид нар тодорхой хэмжээнд мэддэг байх хэрэгтэй. Тэрүүн дээр нууцлал аюулгүй байдлын зөвлөд маш чухал. Одоо юу гэдэг нь жишээлх юм бол миний утсыг миний хүүхэд үзэж байгаад санамсаргүй нэг имэйл хинэг лөө forward хийчих үедээ. Тэгэхээр энэ дээр бид тодорхой хэмжээний ач холбогдол хэрэгтэй. Тэгэхээр эргээд та бүхэн жишээ нь ярьсан саяны бүх зүйлүүдийг аваад үзэх юм бол дандаа хүнлүү байна. Дандаа энэ дижитал ажилтна, виртуал ажилтна энэ зүйл рүү ба. Тэгэхээр бид эргээд заавал хүнтэйг ажиллах хэрэгтэй болдог. Хүнтэй. Яаж хэдүүлээ энэ компанийнхаа зорилгыг цахим хэлбэрээр хүргэх вэ? Ийм зүйлүүд байна. За дахиад нэг асуулт орж ирсэн байна. За маш сайхан юу байна. Баярлалаа. За тэгэхээр оффис 365 програм нь хэд гэж байгаа вэ? Мэдээлэл хаанаас авах вэ? Ажилчдын сэтгэл зүйг хэрхэн бэлтэх вэ? Одоо хүртэл имэйлийг яаралтай хугацаанд ирүүлээд байж чадахгүй юм аа. За энэ дээр бол өгөх зөвлөгөө үн аштай холбоотой зүйлийг манай Могул SSC-ийн гэдэг ер нь бол Microsoft.com дээр ч гэсэн байж байгаа. Тэр үнээр ер нь бол зах зээл дээр зарагддаг байж байгаа. Энэ сүүлийн хоёр асуулт их гоё санагдаж байна. Сэтгэл зүйг бэлтэх гэж байна. Энэ бол яг зөв. Тэгэхээр юу гэхээр бид нар хаана нэгтгээс эхлэх хэрэгтэй. Сэтгэл зүйг хэрхэн бэлтэх вэ гэхээр бид нар зөв үлгэр дуурайл. Тэр зөв үлгэр жишээгээл тэгээд хамгийн гол нь бид нар энэ өөрчлөлтийг хийхээс өөр аргагүй гэдгийг маш сайхан ойлголцох хэрэгтэй. Одоо бид нар нөгөө мэлхийний тухай домгийг мэдэн шүү дээ.
усын буцалгаалдаг харамсалтай өөрчлөлтийг мэддэхдэггүйс л чанагдаад асуудаг шүү дээ. Тэгэхээр бид нар тийм байдалд баймааргүй байна гэдгээр маш сайхан тодорхой сургалтуудаар яаж хүний сэтгэл төрөх бид нар тэд юмаа зааж, юмаа ойлголцож, цуг нэг зовлонтой, цуг нэг асуудлыг шийдэх гэдэг гэдэг дээр сэтгэл зүрх маань явна гэсэн. Имэйлд хариу өгөх, имэйлд одоо хугацаанд нь хариу өгөхгүй тухай бол тодорхой аргууд байдаг. За тэр талаар илүү дэлгэрэнгүй баг манайх руу 77 31 22 24-гээ залгаад ерөнхийдөө баг цаашаа явчихвал тодорхой хэмжээний хариуцлагууд тооцоод эхэлж болно, тийм ээ. За мэйлдээ жишээ нь манайх ингэдэг 4 цагийн дотор альва мэйл дээр шийдвэр гарсан байх хэвээр. Тэгж шийдэгдэг хүн бусад хүмүүстээ пицца авч өгнө гэдэг. Тэгээ тэрийг хатуу мөрдүүлэх хэрэгтэй. Одоо өнгөрсөн 7 хоногт бол 3 пицца манайхан дотор авч гисэн байл л дээ. Тиймэрхүү хөгжөөн төв. Заавал нөгөө дээрээс нь цохиодох хэрэггүйгээр тийм ээ. За дахиад нэг асуулт байна. Их чухал зөвлөмж болж байна. За их баярлалаа. За боловсролын байгууллага зориулсан MS 365 байдаг гэж ярьсан. Үүнийг дэлгэрүүлээч гэж байна. За та юу яагаад үзэх хэрэгтэй вэ? Microsoft Education License гэдэг яг юун дээр Microsoft-ийн сайтн дээр байж байгаа. Education лицензүүд нь болохоор юу гэхээр A1 гэдэг лиценз байж байгаа. Энэ A1 лиценз маань би буруу санааг бол 6 сар өнгөө ашиглаад тэгээд ер нь бол яг боловсролын салбар гэдгээ баталж чадах юм бол Microsoft ер нь бол баг зах зээлийн зардагаас маш хямдхан үнээр зардаг шиг санагдаж байна. Гэхдээ надад яг энэ боловсролын салбарт ингэж нийлүүлжсэн туршлага байхгүй. Өөрөө ашиглаж үзчихсэн. Ямар бүтээгдэхүүн үйлчлэгнүүд багтсан байдгийг бол нэлээд сайн мэдж байгаа. Тэгэхээр ер нь бол зөвхөн Microsoft-ийн сайтн дээр нь яг тэр education гэдэг маш тодорхой том юу байж байгаа. Тэр дээр бүр ингээд Microsoft нэг тодорхой бүр юм чиглэл гаргацсан. The future гэдэг. Буюу бидний ирээдүйг. Тэр дээр Microsoft өөрсдийн бүтээгдэхүүн үйлчлэгээгээрээ яах гэдэг юм гэдгийг бол маш тодорхой тайлбарлчихсан тийм playbook байж байгаа. За энэ дээр юу яагаад дэлгэрэнгүй мэйлээ үлдээх юм бол дэлгэрэнгүй бас мэдээлэлүүд явуулаад өгөхөд татгалзах зүйл байхгүй байна. За ингээд өөр асуулт байхгүй бол вебинараа ингээд өндөрлөе. За дахиад нэг асуулт орж ирж байна. Асуулт яах юм? Хувийн бодлоор манай компани захирал шилжилт хэр амжилттай боддог вэ? Компаниуд зайнаас ажиллах чадж байна гэж боддог вэ? За энэ их гоё асуулт байна. Ер нь бол шилжилттэй чухам яаж хийж байгаагаас нэлээд болоод байна. Зайнаас ажиллаад бас тодорхой хэмжээнд үр дүн хүрээгүй маш олон газар би тэрийг юу гэнэ вэ? Яагаад хүрээгүй? Тэгэхээр нөгөө шилжилт гэдгээ бид эхлээд зөв ойлгох хэрэгтэй байгаа юм л да. Юуг ойлголцсон гэхээр нэг энэ сайхан софтверыг аваатгаа тэгээ шилжиж байна. Үгүй шүү дээ. Тэр чинь ашиглах хэрэгтэй. Тэр чинь үйл ажиллагаанд шингээх хэрэгтэй. Яадаг гэхээр ихэнх тохиолдолд нэг ажлыг хийх гэж 2 програм ашиглаад эхэлдэг байхгүй. Тэгэхээр л буруу явчих. За нөгөө талдаа юу гэхээр хүмүүстээр тэр маань жоохон ачаал болоод эхэлдэг. Яг энэ програм бидний энэ зүйлүүдэд хэрэгтэй болохоор хэдлээ ингэж явж байгаа маа гэхээс илүү одоогаас юм болж. Тэгэхээр илүүтэй энийг бид нар ингээд гоё нээлттэй тодорхой ярилцаа саяных шиг хэмжээний төлөвлөгөө гаргаад явах юм бол иймэрхүү хэмжээний төлөвлөгөө гаргаад явах юм бол бүх хүнд ойлгомжтой. Бид нар яаж дижитал болох гэдэг гэдэг стратегийг мэдж байгаа хүн болгонд тэрийг зөв хэрэгжүүлнэ. Мэдгүй хүн болгонд тэр асуудал болно гэсэн. Тэгэхээр манайд айгүй гоё явж байгаа зөндөө байна. Одоо жишээ нь манай технологийн манлай салбарын байна. Технологийн бус салбарын ч гэсэн маш мундаг ажиллаад явж байгаа зүйлүүд байна. Удахгүй энэ маань юу гэдэг нэг тодорхой хэмжигдэлтэй ороод явчихна гэж би болгохтой гэж байгаа. За дараагийн асуулт байна. Өнөөдрийн Монголын бизнесийн ертөнцид зайны, ажлын, байрны ойлголт бид хэр бэлэн байгаа вэ? Бид хэрхэн хурдан ойлгож нэвтрүүлэх вэ? Зайнаас ажиллана гэдгийг зүгээр л шийд. Яаж хэрэгжүүлэх арга зам хангалттай байх. Зүгээр л яг одоо шийднэ. Одоо зүгээр зайнаас ажиллахаар гарч болох хамгийн наазахын жишээг бодоод үзье л та. Офисын түрээс чинь багсан да. Бэлэн хэсгээр нь санаа зовхон бол бид хизээш бэлэн болохгүй. Бид нар ийм болно гэд энүүндээ хүрэхийн тулд ийм арга замуудыг нэвтрүүлээд алхаад явна. Энэ дунд та нөхдүүд цуг алхаад явна. Эсвэл эндээс яалтчгүй хоёр тишээ болоод явна гэдгийг маш тодорхой болгох хэрэгтэй. Тэгвэл манайх бэлэн биш. Яана одоо за тэгсгээд бэлэн болно. Ингэсээр л 3 жил өнгөрчдөг л байхгүй. Тоглоом манай дээр яг тэгж хойшлуулсан 2 хичнээн кастомерууд байдаг. Харамсалтай нь тухайн үед зэрэг эхэлчихсэн хүмүүс мань одоо арай өөр төвшөнд очсон нөгөө хүмүүс мань за хэдлээ одоо энийг эхлэе гэж явж байдаг.
Тийм зүйлүүд байдаг. Тэгэхээр яг одоо өнөөдөр маргааш уриалаад хүмүүстэйгээ ярилц. Яаж хэдүүлээ зайнаас ажиллах вэ? Ямар үр дагавар авчих вэ? Яаж бизнестэй илүү сайхан болох вэ, тийм? За, ажилчдынхаа гүйцэтгэлийг хэрхэн үнэлдэг вэ зайнаас ажиллах үед? Энэ хамгийн гоё асуулт байна. Энэ маш гоё асуулт байна. Маш тодорхой өдөрт дооройч хийсэн байх ёстой ажлуудаа тохиролцсон. Ерөнхий зүйлүүд биш шүү. Жишээ нь бид нар ингэдэг. Дооройч 2 шийдвэр гаргасан байх ёстой. Тэрийг тодорхой нөгөө планер гэдэг юу байж байгаа. Програм байж байгаа. Тэндээс ингээд хараараа авчиж болдог. Тэгэхээр 2 шийдвэр гаргана гэдэг нь юу гэсэн үг юм гэхээр яг тухайн асуудлыг ингээд шийдсэн байх хэлж байна. Тэгэхгүй бол одоо нэг ингэн тэгнэ гэдэг нэг ерөнхий статус апдейтүүд өгöd байдаг. Тийм зүйл биш. Дүрмээ маш гоё тодорхойлох хэрэгтэй. Дүрмээ яаж тодорхойлох вэ гэхээр тухайн хүний хийдэг ажлын үр дүнлэн чиглэх хэрэгтэй болж байгаа. Тэгэхээр тэр дээр дооройч ийм зүйлүүд гэдэг. Тэгээ яадаг вэ гэхээр эхлээ жоохон багаас эхэлт. Багаас эхэл. Айчмдаа сайжруул. Эхлээ амар хүнд юу өгчгээр айгүй хэцүү болдог. Эргээ тэр маань жоохон сөрөг байх гэдэг. Сөрөг зүйл болох гэдэг. Сар болгон ажилчдын гүйцэтгэлийг үнэлэх нь хэр оновчтой. Сар болгон үнэл. Энэ бол хамгийн чухал нэр. Одоо бид нар өдөр болгон үнэлж байгаа. Бид нар хуучин улирлаар үнэлдэг байсан. Тэрөнд бол маш их асуудал байдаг. Танил ч гэсэн одоо тэр мэддэг. Яг тэр нөгөө илүүтэй санхүүгийнхаа тайланд баригдаад өөр бид нар үнэлэх тайлгнах зүйлүүд зөндөө биш үү те. Бизнесийн жишээ нь тодорхой хэмжээний тийм. Нөгөө ажлаа сар болгон дүгнэх тухай байсан тийм ээ. Гүйцэтгэлийг. Тэгэхээр тийм. Сар болгон үнэлэх бол хамгийн зөв болох юм. Яаж юм гэхээр тодорхой бид жил болгон нэг борлуулалтын төлөвлөгөө гэдэг маш энгийн зүйлүүдийг тавьдаг биш. Нөгөө талдаа жишээлх юм бол та нар одоо энэ ажлын байрыг зайнаас ажилдаг болгох энэ програмыг энэ төлөвлөгөөг хэрэгжүүлье гэдэг. Сар болгоны үр дүн хэрэгжүүлээд явдаа. Эхлээд 3. Тэр 3 хүн чинь дараагийн 30 хүн амлал. Нөгөө 30 хүн чинь дараагийн 60 хүн амлал. Гэх мэтчлэн энэ үр дүнгуудыг бид сар болгон яг үнэлээд ийм байна. Энэний араас ингээ гэдэг энэ явах нь бол хамгийн оновчтой залж байна. Манайх бол жишээ нь яг энэ одоо манай дээр инженерүүд их байдаг. Инженерүүдийнхаа энэ хийж байгаа ажлын норм, ажлын бүтээмж, ажлын чадвар энэ зүйлүүдийг дандаа нэг сараар хэмждэг. Ингэснээр яадаг вэхээр бид нар дандаа хүн дээрээ тодорхой хэмжээний сайн сайхан зүйл болох юм бол тэрийг дандаа магтаж өгдөг. Чи ийм зүйлийг үнэхээр сайхан чадчих. Танаа баг ийм амжилтанд хүрчих. Мэдээж асуудалтай байх юм бол тэрийг удаагаад авах шаардлага байхгүй. Нөгөө Монгол хүн инженер хүн гэхээр нэг жоохон бүрэг байгаад байдаг тийм. Тэгээ яг өөртөө тулгарсан асуудлаа ингээд ярихаас илүү ингээд хүн асуухаас илүү нэг ярьж өгдөг. Тэгэхээр энэ дээр чи ийм жоохон бусдаас хоцрогдолтой яасан юм дөө. Яагаад гэвэл ийм соёл ингээд яваад заншаад ирэх нь маш чухал. Тэгэхгүй явж удирдлагын дараа гэхэд тухайд ингээд харгалаад болчихдог. Жилийн дараа бол бүр шаардлагагүй. Тэгээ яадаг вэ гэхээр нөгөө бидний зориод байгаа хийх гээд байгаа зүйлийг яг эсрэг болж таардаг. Яг гэхээр бид нар хүний ажилд нь айгуугаар хайртай болох гэдэг. Гэтэл эсрэгээр нөгөө хүнтэйгээр юусаа ажиллаж өгдөг. Яаж энэ миний дүүгээ асуучж болдгоо. Хин ичээд идэх ч гэдэг юм. Тэр энэ ерөөсөө би асуучлаа чи хариулсангүй гэдэг юм хоёр хүний хоорондох зүйлхээс илүү компаниг соёл болгож өгөх айгүй чухал зүйл. Сар болгон тэр асуултуудыг сар болгон тэр үнэлгээнүүдийг хийж явах нь бол хамгийн зөв болох юм гэж би боддог. Үйлдвэр дээр бол энэ баг өдөр болго явагддаг байх тийм. Арай жоохон бизнесийнхэн дээр бол арай жоохон өөр явах боломжтой. Гэхдээ яг ямар үр дүн төрөх гээд сар болгон тэр хүнийг үнэлээд ирнэ гэдгээ бас айгүй гоё тодорхойлж өгөх хэрэгтэй. Тэгэхгүй нөгөө хүмүүс чинь юм л болгоо. За үнэл нь одоо өөрийгөө үнэл надаар үнэлүүл гэл ингээл нөгөө олон процесстэй юм бол хин энэ жоохон цутраад дуусчих гэдэг. Гэхдээ сараар ер нь бол гүйцэтгэлээ үнэлэх, сараар амжилтаа үнэлэх, сараар амжилтаа харах энэ бол маш чухал зүйл гэж боддог. Үр дүн нь ч манад их сангараад байна. За өөр ямар нэгэн өөр асуултууд за баярлалаа. Та ч ярих юм та бидний хувьд ч сонсохоос ялгаж болох мэдлэг бол сэрмаа гэж. За их баярлалаа. Та бүхэнд тодорхой хэмжээний мэдээлэл өгч чадсан бол маш их баяртай байна. Тэгэхээр манай үргэлжлээд явах энэ вебинар бусад хүмүүсийн өгөх зөвлөгөө юмд та бүхэн сайхан идэвхтэй оролцоорой гэж хүсээд энэ вебинараа өндөрлөё. За их баярлалаа. Та бүхэнд ажлын амжилт. Коронавирусын үед бүгд эрүүл байцгаая. Баярлалаа.